хүмүүжигшээ та бүгдээрээ сайн байцгаана уу? Самбарын сонь дэлгэц та бүхэнтэйгээ залгаж байна. За ингээд өнөөдрийн манай ярилцааны чичин бол алдар дуучин Жанхуар багш. Жандууд манай шууд хараа улаан цэврийн улсын 1-р тисийн тоглогч Масан багш. Одоо 60 нүхтүүд тэ одоо нэг шингэл хүмүүс хүмүүс чих болохгүй гэж хэлж байна. Зүгээр юм. Шууд нэг. Чамайг. Гоон чинь дээ. Чиний нэг дуу хатара. Чи халах нь нөгөө дуу наваа. Чи аль тань зөөмөн өнөө. Бала. Зөөмөн өнөө тоо. Нот хасаа халаа чи яа чи дуу. Зөөмөн өнөө. Зүгээр надад бичи. Гачит лий дээ тэгээд надад мар хийж. Одоо би өндөр төрөг явчихна гэж. Өндөр төрөг. Тийм. Тийм өнөө сурч юу. Өчигд суугаа одоо би дан хүрийж одоо өхөр байгаа суугаа өдөртөө ийдэд одоо өдрөөс өдрийг таргуулаад одоо өхөр үлээ. Энэ дотор нь би чухам юу хийв? Би юу хийвэр болно? Та нарыг одоо ингээд үчгэд таны явж өнгөрсөн жамаар эргээд одоо наах шин энэ нэг үеийг бас ингээд явж штэ юм аа. Одоо тэрнээс дараад нь одоо таны яг өөрийнхөө бас гараараа хөмжүүлж байгаа хүүхдүүд байна. Одоо сайхан одоо Дэдмаа урлагийн сургуулиас Жанхуар багш бас ажилласан тэр арим хүүхдүүд бол одоо яг шинэ цаг үеийн одоо бас л та нарын араас ингээд авахаа явж байна. Тэгээд таск бол та нарын тэр үеэс тавлаа адилгүй болоод байна шүү дээ. Оо да одоо нэг үе залуучууд бол манай багш тэр үеийс манай тэр үстэй бас адилгүй тэнгэрг ажилч жүрээ тий. Тэдний үед бодол болоод манай бодол бол холоос. Манай тэр бол энэ ас үнээр асгвар чагаагаар үнээр хөдөөгөөс гарч ирээд одоо юм нэг ажил олоод энэ ажил нь одоо сайхан бүтгэе. Сайхан ажиллаж одоо хамх энэ бүх бүлхмнээ хүнээс хамх сэнийн бол яа гэдэг. Бүгд хабайсан хүчнээ хоёр дээр талвин гэж батдах. Энэ нэг энүү тэр жоос магаа тэр өмсөж өгөөд ингэж тийм санаа бол нэг байхгүй. Үнээр Одоо тийм залуучууд тийм шиг байны. Тийм шиг мэдгэж дээ. Одоо энэ шинэ нэг дууд боллоо. Хоёр дууд уулзч ясаар одоо жаас авах гэсэн гэдэг юм байна. Аа. Ийм гол одоо юм өнөдөр ямар аль жалог нь ямар автсан юмсэн, аль хүүхэн ямар сайн хавтсан юмсэн. Энийг хаанаас авсан юм? Одоо өгөөд асуу нэгэдэггүй. Яг жинхэнэ юм дээр. Миний жинхэнэ. Төлөвөрч хэрэггүй. Нийгмийн нөлөө байна уу? Хажуугаар нь арим нөлөөтэйгөөс нөлөөлөгдөж яхан үтсэн харсан нь арвидчихсэн юм уу жалуучууд ирэв. Би тэр нэг 63 онд анх удаа ингээд хуухтанд ирж улаан мөчний тоглогчдын боловсрал ангийн газар нэ тэнд ороод одоо өөрөө нэг дуувж гинж хол маань тоглож өгчээ. Бид анх удаа одоо жинхэнэ одоо дуувж гин ийм өндөр одоо энэ анх удаа үүсгэсэн тэр боёнд багш хааж авах багш одонгоо багш хаа одоо болтол яг чөгдөр үзсэн шиг дотор нь тов дотор байна. 63 онд үзсэн шүү дээ. Анх удаа анчи би. Ингээд тоглолт барцсан хадаад тэр хуучин улаан чатар ингээд тэр юм хоёр хавар гарна гэж хүн явдаг зам байж та тэр их шалан дээр нэг тэр боёнд багш шиг хааж авах шиг тэр их их сүмтрийг ингээд саамаа ингээд үлгэж яана бүр ингээд би тэр үлж чад жоор том доотой бараараа жохсоо би хүн бүр явсаа бас бараараа жохчээ аа дотор бодож би бас сайн чамая чинэн чирийн хойно би бас өөрийн сүмтрийн бас энэ дээр үлгэж Тэгэж бодчих шиг. Өргөт тавхаар чармайна гэж. Ингээд зоргшуудаад явж ийшээ. Аймар тэр үсэн та нар бол аймар тийм нэг хүний бүр аймар чаанаас шүдэн тийм. Тийм тийм. Юм сурья. Би энэ үнийг цаана хийх энэ юм. Тийм байсан тийм бодол санаа болов уу? Чү сайн ажил өргөнгөд боддог гэсэн. Өөр одоо тийм боддог санаа. Би 82 онд одоо бөөжинд сурж ихт. Тэр үед одоо бөөжин мөөжин бас өмсөж өгөх нэ бас их сургууль бүч үжигш одоо бас бөөжингний маягаараа гэж засж байгаа тэгээд явдаг. Одоогээд байгуулга та харихтаа галт тэргийн дээр одоо байсан хуучин ховсон хос хэлаад байгаа бөөж шүү тэгэхээр одоо шинэ ховсон зүйл бууж болохгүй. Одоо одоо хүн үчигэд насны бөөдөнд байгаад хавирчээгээс тэгээд тэгэж хэлгэсэн аян. Тийм ээ тэгэж хэлсэн. Хуучин ховсон. Галт тэргийн дээр бүр хуучин өмсөн ховсон. Хуучин ховсон хэлаад байгаа бод. Бас ариуныг бүр бодож өөрөөр явжсэн. Тэр чинь бүгдрээ чинь одоо хүний хөлөөс энэ шүү дээ. Энэ энэ насан одоо бүгдэнд яваад байна. Явж юу юмс чинь аа одоо. Тэгэлээ тоглолт хийнэ гэсэн маса. Одоо энэ удаан чинь явж байна. Тийм. Хүн тийм шиг гашаан илүү гэж явах гэдэг энэ хамгас юм шүү. Энд дээр би үлсэн бүр 70 гитэн оноос бүр Жанхуар багш бүр гадгадаар ихлээд Японд бас ариун удаа бүр ихлээ яваад. Анх удаа багш 76 оны хавар.
76 он. Тэр үе чи одоо соёлын хувьсгаар одоо дөнгөж барж яа одоо тийм байна. Ингээд одоо миний өмнөх нь Мулан багш нэг удаа гарчээ. Фагуд явжээ. Францад. Дараа хоёрдугаар нь гарсан одоо би. Улаан үсрээ төрүүлж одоо Японд явна ч юм бэ. Одоо ингээд би тэрс үүшин хүснэ улаан үсрээ байсан. Бас үүшин хүснэ улаан үсрээ. Бас улаан үсрээ байна тэр үед. Аа. Ингээд үсрээ одоо. 76 онд явчихсан. Хөөе одоо. Аа. Одоо нэг сүгдэр авна гэнэ. Одоо тэр хууж авна. Тэндээс авна. Ховчос байхгүй одоо юу гэж сүгдэр юм. Тэгээ манай хэд тусна нэг нь надад нэгтэйлээ жийлж үгч нэг нь өмөдөө жийлж үгч нэг одоо тусгайн хуухтанд ирж ийм сүгдэр авч нэг сүгдэр аваад тэр хуучаан дээр тавьж нэг бөөжийн даваачаад сурулж хүлжээ манай чи тэр үе чинь яваас өмнө улсаа гарахад арим сурулж арим сурулж шүү үгүй эний хилж болохгүй чи тэр хилж болохгүй ингээд аашилж болохгүй чигэж болохгүй чи одоо байр сурна сурах юм байна хамраа батж болохгүй чи юм батж болохгүй э ам чи шап шап гэдэг дуграад болохгүй төв суух хэрэгтэй одоо ариу юм бүр цаа хилнэ тэр үе чинь одоо улс төрийн тараад япон ямар уулсаа юу хэлэхдээ гिचээхгүй болохгүй ямар юм хүн яаж асуух вэ яаж харуулах вэ ингээд одоо сайн цахана тэр үе чинь одоо яг гарахдаа надаа ховчс жийлж өгнө бай тэр үед Тосгүй юм чи. А тэндээс. Дүвай юу шиг нэг газар байна. Тэнд одоо нэг нэг цанхгүй шиг газар. Хөмөрөгтэй. Аа тэр очиж одоо чи одоо сунгаж ав. Нэг хоёр тор сифу чи одоо жийлж ав. Аа. Жийлж авна. Жийлж авна шүү. Жийлж авна. Чардаг авдар. Аа жийлж авна. А тэнд очиж жийлж аваад одоо анх удаа мэр чүнс ингэ хоёр тор чүнс жийлж бас даа жийлж өгч. Ямар гоё юм бэ. Тэнд хэний өмцсөн мэдхгүй байтал нэг анх. Миний хуучирцсан байна бас. Миний өмцсөн. Тэр жийлээ аваа хүмүүс. Харах хөнгөтэй ийм нэг жийлээд авцгаа. За энэ хоёр жахавсан жийлээд одоо яфал очиж. Одоо айгаад одоо ч одоо одоо ч айгаад одоо фижин дээр анх удаа гарч ийн шүү нэсгэл. Нэсгэл. Тэр айгаад одоо гэж одоо. Хөдөлж хитгүй анх одоо. Яфал очисон ч одоо хөө тэр яфаа хүнээ тэр тэр хөвчөж байна. Тэр одоогийн тэр манайдын тэр энэ сүүлгөр хийсэн тэр ялаагаар малаагаар тэр яруу юм байна ба да боожон байна ба да. Яруу шихрэг нэ ямар усаг нэ боожон. Тэр үсэн тэр одоо тэр пижүү нэ боожон ши. Тэр нэг гач руу гоо хон хайчт юм байна тэр нэ. Би тэр юм нэг хулгайгаад бас хоёрын гар нуугаад ингээд автар та хийц. Дотроо бодож энэ хөжүүг нэг хэрэгэдчихэд гэртээ аваачаад давс хийн. Энэ дотор нэг бандаа баа шихр хийн ямар саха юм бэ. Ийм юм нэг хайчих хөч ингээд хөө үжихгүй шиг маяг байна. Ингээд би ч ингээд аваад хоёрын нэгэд ингээд имэтсэн. Чи сүулт энэ манай дараа хэлээ. Физ харихад одоо амдэрчм бай байж хаан шүү болохгүй шүү нэсгэл. Гэнэхэн байчаа гаргаач хөн нүүр барсан юм байна. Эргээд энэ юм ингээд таадагцсан. Тэр үеийн яг манууч хичээл орж ахын үеийс одоо та нар дэндээ эндээс яхаас өмнө уст хичээл ордог ш та одоо яа гэж оцсон дараа тэр нь эрээс ондоо байж байна. Эрээс ондоо хүн чим биш яа. Чим биш юм байна. Чим биш энэ хүн тэр чинь хамаарчгүй. Манай өнгөрөө гэчи одоо чи ингээд байна. Айна. Айгаад одоо. Айгаад одоо яа. Гэн одоо унха тэр чинь одоо манууч бүр одоо улам нэмсэн амтгай. Амтгай болсон ч одоо гэн би дуулж явахгүй байсан юм нүг чи одоо сайд хавсаа дээ. Э атал нэмсэн амтхай болсон. Тэл оцсон ч хүн сайн байна. Бүр хай нэгээ тэр ягсаг тэрний хэлсэн чи маяг биш штэ. Ингээд анх удаа явж тийм ээ. Тэгээ манайхтууд хэлж байна. Ая Чинхар одоо Японд явсан юм яа. Гэчиг мэжгэн бүр хайчлаад одоо бүр ингээд тавнацсан ярих уу баруудагсан чи. Гэчигэнэ тавнсангүй тайрсангүй. Ховорсангүй өнг ховорсангүй. Бас угийн маягаар ам байна нэ. Ариун хаваа цаан нэмтсэнтэй за сухтцсэнтэй барьж ирээд төөрж ирээд хөжүүг нь төөрж ирээд чарайг нь үнсэ. Бүр уулаа. Тийм шүү. Манай алтай бид бол энийг хаяа. Одоо би мөн насан багшийнтэй хамт нэг удаа. Мөн тэрнийг л удаа. Тэр Америкт явсан. Одоо энэ одоо хэжиг юм бэ? Орчмохны юм биш үү? Юм дээр 96 онд бид насаг Америкт явсан шүү. Аа. Тэр авын хуйгаас
өмнө Ятланда уян хөхийнхээс өмнө улсаас тусгай томлж явуулсан шүү дээ. Хоёр сар тоглосон шүү дээ. Америкт хоёр сар. Америкт одоо бүгдийг тавьж. Хамгийн гол зүйлс нь Оландо. Дисни л өгөн гэх тэр гаж. Тэр гаж 20 өдөр суусан. Эгөө одоо энэ манай энэ мөнгөн мангоны бүрвэн шүү дээ. Мөнгөн жол. Тэр үсээ одоо хамгийн гол төрөө одоо Америк гэдээ басан шин. Хамгийн аюул тэн одоо энэ юм итгэхэд одоо аюул тэ хэлж чадахгүй. Тэр нь одоо хамгийн хамдын бол тэ хаа. Тэ хамх. Арьсан тэ хамх. Энийн бол одоо хамгийн хамд бай. Тий. $5 бол одоо нэг чах сайхинд нь. Одоо үхрэн маг байна. Ханин мах байна. Бастай. Үнтэй юм надад. Өгөөд хэлж чадахгүй. Одоо арайгүй. Өгөөд хчүү тэр тяхмаа аваад одоо өдөртөө 3 цаг хэдний нэг өдөр. Хамаг сүүлээр надад бийж. Гачтлий даа тэгээд наадмаар хэлж. Одоо би үндэг төрөг явчихна гэж. Үндэг төрөг гаргаад. Одоо хамаа хэлсэн үндэг төрөг орчих. Өгөөд чарвын мас одоо энэ үхрэн маг гэдэг нь шат хэн шат юм бэ надад арахгүй. Чаана нача эдий гэсэн чи гулэр байдаг. Хоорс хийдэг гулэр байсан. Хоорс хийдэг гулэр байж ирэв. Хоорс юм биш үү? Хоорс гэж амар инээтэй нэт төлөв гэдэг. Одоо хэрч ирнэ гэдэг. Оройны 6 цагны нэсэлд хэрч ирнэ. Одоо 6 цагаас өмнө нэг өдөр юм ба юм шүү дээ. Цаг байна. Одоо авдаг юм байна. Аваалгад л маний дэлгүүрд ашаа тавьчих. Тэрийг ажнаа дөр дөр гүрнээ бүдүүн надаа аяа. Нэг ABCD-г тэр үуд байна. Үудэн дээр хадах гэж бичнэ ABCD. Бид нь D үудээр орно. Агуул одоо D үуд C үудээр орч. C үудээр орох бүгд одоо C үудээр энэ дээр зэрэг гарч байна. Аа одоо энэ дүрм цаг дээр одоо үдээ өнө дүрм цаг дээр энэ дээр одоо нэлээд чуглала. Өгөө таярсаар таярсаар одоо. Манай дараг болоод хоёр дараг өөрөө дөрөхгүй байсан ийг. Өгөө C-г нь өөрөө дөрөхгүй бол одоо өнө дээр баг нь өөр жатчихна өөр жашаад лүүдэн дээр өгөөд жааж гээд хайна шүү хайна шүү лүүдэн дээр өгөөд жааж оо шүү алай оо алай гэсэн дээр өгөөд энэ хоёлыг авч ирчих гэдэг юм юм баа мэд чи олчих хой манууны бота яфане нэг хүн ямар хүн юм даа бол одоо чөтөн юуш Trung Quốc Yên Yên Giá Xí Huy Nè Chủ Xí Nhi mình được giả phong hồn nè Thế giả phong đâm bó lọ Cứ tên nào bạch chế mà nó xí Cứ tên nào bạch chế bạch chế Nên nền bó thoáng yi chú mô xin Giả phong nè nè gơ chú bè tạc xí khơ gửi Thế gơ chú nè ai xí bó lọ nè hôn bít xin Thoáng yi chú mô xin yi khơ nử tí xú Đi lì khít ál tạc tạc yên yên giá Chú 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 chá Nên kè bà nô tí xin áo yếp tạc Тэрний гэр нь хагас дарын усан дотор байна. Хагас нь усны хөвөө дээр байна. Ингээд хэдэн тулгуураа ингээд толцсон. Хөө гэрт нь орсон мэт чинь гажуу дорногоор бар нарст өсөцсөн. Аа. Гэрт нь санжаа ган чи. За. Тэр их ган чи бид анх удаа үжинэ тэр их санжаа ган чи бүдүүн ган чи. За таг ижор тэр нэг тэн ган чи байна. Ингээд тэр өдөр нь Японы арван нэртэй зөөж хийж аа арван нэртэй гөө чанжаа бүр ирчээ. Хамт бодоо гэдэг. За, ингээ орсон чаар яа нэ. Ой, кэтин. Тэдний тэ кэтин зэн. Ихэ чиний энэ 3 4 байна. Ихэ. Аа. Чи минь цаа. Ингээд одоо ийм цантин дэр оржээ. Хоолн гэртэн манай бодоо гэдэг юм да. Тэрийг хоолн уртуу хоёр ширээ. Тэр энэ ингээ бүр арь хийдэ мэнэ антер нэг биш байна. Бүр дунд болсон мог тайж юу. Ингээд. Хичнээн ингээд. Арь уусан бүр нүртэ арих. Хаяа. А дотроо бодож эдэн яга ийм баян юм. Тэр бас урлаг хөө хийсэн хүн шүү дээ. Урлаг хийсэн хүн. Урлаг хийсэн хүн шүү дээ гэдэг. Тэгээд тэнд дээр да. За, шоктын юм дээр 82 онд энэ хүн хүүхдэн дэрнэ. А бөөжин дэрнэ. А. Бөөжин Чунгян Ивэ шивэнд ирж одоо хөчөл орохоор ирнэ. А одоо өөр бол Чингхаар гэсэн хүн байна. Манайг одоо сутсан юм а. Би одоо өөрийн өчгөө очно. А, гэртээ. Би хүүхдэн очно. Би тэрний гэртээ очно. Ингээ хилччихнэ.
одоо ингээ 2 өдөр уртай надад хэлжээ. Энэ хүн чи тань уу? Би таньна. Чи сүгдэр үзүүлээд тахана. Би энэ тэр дарганаар үзүүлжээ. За энэ хүн хэлж яана таны хэр тэр гэнэ. Би хэлж хүнээ тэр гэсэн ямар гэнэ. Минийг ямар гэнэ. Одоо аяа энэ одоо тэн яаж одоо тэр чангалаг үнэ өмнө ийшүүлж хатаа л өгөөж байна шээ. Одоо бүр багахан сүмсэн юм байна шээ. Тэнд байж ичээ. Би чата гэрэн чивэр яаж чивэрлээ одоо надад нэг өөтэ бодаа идэх ширээ чүгвэ. Суугаадах шафа чүгвэ одоо чи няана одоо. Одоо ингэсэн чи одоо чинлэнэ одоо хэлж байна. Чамайг 80 жоос үгье. Чи ингээд сааж очлоо. А ямар ятаа бас дунд улсын хүн энэ нүүр чирэг бас хадгалах хэрэггүй юм шүү дээ. Амжихгүй амжихгүй байна. Нэмэн 80 жоос хүцсэн байна. За 80 жоосоор би одоо ингээд гачир дор дөвтөг нэг сүүлэр байна. Гатуу шиг сүүлэр ой. Тэрний авч яа дөвсөцсөн. Тэр жакер дотроо. Энгүүл одоо нэг муу шафа байна. Тэр шафан дээр бас нэг хоёр бүс аваад ингээд тоот тавьцсан. За одоо нэг ийм ширээ тав байхгүй. Содор номын ингээд доотой тавьж байгаа даа. Үхээ баг олж ирээд ингээд дээтэр ингээд дамнаар тавиад одоо урт уу ширээ болгоо. Дээтээ бас сүлэр баавч ингээд дараа тавьцсан. Би чи өөрөө бодаа хийжээ. Одоо лян сайгтэрээ сайгаад одоо бас иржээ тэгээ 10 20 ногоо хийжээ. Иржээ. Одоо эдэн 10-аад хүн ирж дөв дөрөв бүтэг гэрд суудсан. Аа би тэр дотроо да аа хүнээ гэр чинь чи миний гэсэн одоо тэр чинь 82 оноо чи болж өгөхгүй. Чи ингээд тэр хүний зочлоо гараачлаа. Хүнээс л таны хуурсан өөрийн гараар хийсэн хоолыг идэв. Бас их баяртай. Бас их баяртай байна. Бас их баярлаад явлаа. Чи гэсэн хүмүүс одоо хөвөлд чинь аа тэмүүлж хийсэн санаа. Тэгээ одоогор манай энэ дээр бол манай одоо тийч ачаач одоо тийл дээрс их сайхан сайхан тэр фандэнд одоо суулгачих юмаа тийм биш үү чи тэнд одоо сайн хоол бадаанд оруулчих юмаа энэ чадртай болчихсон ч гэдэг манай ийм тэнхэтэй болчихсон ч гэдэг тэр их чинь хаа байндаа одоо тэр 80 жоос артаа манай бид хоёр 2 сарын жоосоо бүр шутгацсан бүгдийн чатгаад хоол бүгдийн чатгаад нэг одоо бадаа хийдүүлж одоо одоо манай сонсоо аймар их үлгэр шиг санагдаж байна гэж манайс тэр өнөөр үлгэр шиг санагдаж байна их сонирхолтой үлгэр тийм гайхмаар үлгэр дөтэй чинь. Авшин орчмын одоо ажлууд их яар болцсон тийм үү? Энэ хорондоо одоо манай бүл хүмүүний ажил бас. Бүр тоглолттой. Тийм, бүр тоглолттой. Тоглолт хариу. Өнөө улаан мэтэр бас нэг энэ орд Америк нэг Hollywood гоо тарих тэр тээ. Аа, бидний сонинд дээрээс нэг үзсэн. Тийм, тэднийг арам тоглогч ирээд байгаа юм аа тийм. Цог тоглож. Аа. Тэдгээр яг Монгол дууд уулзсан тийм. Бидний энэ зүт юун дээрээс үзсэн юм аа тийм. А тэдгээр Монгол дууд бол яг манайх нь бас гадаадаар суулж байгаа. Тийм. Хамтарт томдохоор. Тэгээд энэ юм Ян Чан орсоор гээд нэг явжээ. Манусын эргээ манусын тоглолт одоо яг монголоор ингээд тоглож байгаа. Монгол соёл урддаг. Одоо гадаадаар ингээд очиод тоглох юм шүү. Хүмүүс хүлээж авч дээ тийм. Сайхан. Өнөө манай тоглолт бол би өнөө өвөр Монгол манай өвөр Монголын тоглолт ийм чичг үчтэй одоо энэ юм аа тог ийм нэг манай байдал бол гатэр можимо гатэр олсыг яг хамх сайхан гэж манай доо манай бүгд тийм шүү дээ гатэр ус бол хүнс хүлээж авсан тийм хүлээж авсан манай энэ яг яадаг үссээр байсаар энэ техин дуулах яад ямар дуулах дуугийн хүртэл бүжгийн хүртэл мэдчих юм шин тэгээд миний үчхэр болоо
одоо хаш бас гадар мож идэв. Улстан гэдэг гадар мож ирэв. Гадар мож орноор. Тийм. Гэн улсаас гарвал одоо гэн сайн шин. Хүлээж авчихсан. Хүлээж авчихсан тийм. Аа манай бол одоо дотор нь бол тайс бол улам их болж та нарын тэр үеийн тоглолжсан тайсын удаан. Багш дэрэг аашаа манай. Би таны нэг л эдэл ба багш. Одоо манай бол манай үүдэн би тоглоо байхдаа одоо машин дэрэг аашаа хүдэ аашаа тавьчих. Нэг ээл юм. Жогоод машин дэрэг шараад явчих. Одоо бид энэ тосгоноосаа нөгөө тосгонжиг явахтаа морин төрөг мө үр тэрэгэн дээр эргээд төгөөд байсан юм аа нөгөө нөгөө тосгон дээр яв. Тосгоноор эргээд явдаг шинэ. Эгөө одоо хярна гэсээр одоо тоглолт төгссөөр хярна. Одоо чаг бас болж. Уул одоо тэр машин шинэ ирээд маань аваад явна. Ийм байдаг шүү дээ. Тэгж л өөр яг хөдөөний хүн бол тэр яг хөдөөдөө сонсохгүй тоглолтоо үүж шүү. Одоо энэ нэг хуул маяг хэлүр маяг бол бүр нэлээд тасарч шүү. Тэгсэр бол удаандаа бол одоо тоглогч бүр л дээр тоглолт тайзан дээр тоглолт нэг үс дээш тэлүс дээр гараад. Тэлүс дээр гараад. Доош яг тэр ард удаа. Би яг тэр энэ дээр дурт. Өнөөсөө. Тэгээд тэгж одоо тэр амьдралаар ингэж одоо яг тэр хүнөөс чи тоглолтог хүнөөс бол улмаас. Ой нэг юм дээр тоглож хоод энэ шинэ үж хүн байгаад байж шүү. 4 5 чагаар тоглож эхлэв бас хөө им охор юм уу таны энэ шинэ. Өрөөний энэ шинэ өрлөөний нэг чаг хоёр чаг болж эхлэв бас охор болж байгаа гэдэг бай хараад. Аа. Нэмэн чагаас эхлөөш бод өрлөөрөө. Би бас хэд удаа сурулж ялж хаа асуужсэн. Бүр 1 2 хүндээ очиж аавал тоглолт. Тийм шүү. Очиад бүр тоглолт. Жан өөчнтэй явд ив кон үүрч авч ирт тавь. Саансан дэ суулгаач хаад. Тоглож уу. Тоглож гарцсан хойно үүрч ашигт наваач. Ман уламжтай байх гэж хэлсэн. Уламжтай байхад орой тоглоно, орой ихэн уу. Тэр сая малчдуу цагаа ман хоёроо хорой хааж авал усл мусл сүү саад марцсан дараа өөрөө бас чай уучих нь уучихад бүйм юм байж засцсан дараа хөрөөдөлтөл 10 цаг болчих. 10 цагаас ихэн уу. Ихэл 12 цаг хүртэл тоглоно. 12 цагаас цаашаа өрчөөд л одоо бүр кино гаргана. За одоо ман уу хараад ялээ. Малчдад яаж яана уу. Байдаг го юм бүр үснэ. Ингээд болтой. Хамгийн гол нь хүнчүүд нэг тэрсэг нөгөө тансгаж хэлдэг юм аа тэ муутайсыг нөгөө танс өөр морин дээр ачаад аваад тэрийн маань гадаа өрчихнэ гэнэ. Доотын хоёр тоосон ингээд тавьж хаддаг. Манууд энэ тоглолтын үүд барсан хата одоо хөвтөж хэд кино үзэн англи. Хөвтөж гэнэ. Кино үзэн нэг одоо тэр үед нэг кино үзэн дан тэр нэг алима гэдэг нэг кино гарч ирсэн. Тэр энэ нэг хана дэдма. Чисо ди шамо шамчдэ алма олади шонжа хоо нэг нэг батар гэж дуулж энэ тэрний ингээд бараа гарч байж байгаа энийг гинт хэн хэрэг дуурай дуу гараад байна тэн одоо зогсоо дахиж тэргээд ингээд дэд ма одоо бас нэг удаа дуулчихжээ бас дуулаа зогсоо бас нэг сонсоно ийм таагаад 3 4 удаа тавина киног ингээд таагаад киног таа тавина анжаан гаж ирээ За чигч хадаа дэдма дуула барчд юм одоо ингээд та ийм тэдний тэр томоор тэр үжимөр тэр таатай юм барцсан хадаа одоо байрхан уу хойлоо хилчээд орчихно одоо танай маань яаж вэ танай юм яаж вэ одоо өгөр хилчээд тэмдэг кино гарч ирэв энэ хойл хилчиж байна хилчээд цаасаар гана архын нэмэлэ бол өндөр болцсон ба цаасаа мч унтчихна одоо энэ дээр марат өглөө манай өглөө босоо үзэн зэн унтчихэж байна унтчихж байгаа чинь дээр Утаа явсан би ямар сайн утаа явах. Манай тоглолч хада ямар сайн тоглолттой. Одоо Жимхарын дууг дуулах сонсох дуртай тэр ингээ юм бодох бай. Одоо нэг сонсъя. Зэрэгээ гадаад багт ташгирч байна тийм. Тэр жалууч хада. Тэр манай улаан өчнө ямар хөөхний тооцсон байгаа юм бодох бай. Дагаад уу. Энэ орой энэ тэр мараа тэр манай тэнд дэ чад тавтар гаж энэ дараа ч тоглоход тэр залуу бас тайсан дээр тоглочих. Хөөгээ сайхан ногоон цэг юм сэтсэн. Улаан линдэж үүтсэн байсан. Ингээ тэр үед бас ханаас бол линдэ болсон байх уу. Ингээ энэнгөр нэг шүйин чи ингээ үүртсэн байна. Энэнгөр ингээ нэг шүдэн тун. Мал зохрын шүдэн тун өгөх хэрэгтэй. Ингээ чагаан духтын тэр шүдэн тун ийцэн үүртсэн байна. Энд тэр ингээ бандуутыг үүртсэн байна. Нуруугаараа бас шар үсэн өсөлдсөн байсан ингээ. Ингээ тэр нэг сайхан улаан цэг ингээ ногоон линдэ тэр юм бача ариугаад ирсэн урлаа чи лаашаан тавла тэр линдэн ард нь жураг шиг үтгэж байна ястаа а тэр нэг хүүхдэд дурацхаа нэгэ дагаа дагаад явж байна тэр киноос ямар уламч нэ аль хүүхдийн тооцсон мүү ямар гат юм бэ 4 5 газар мөсө дагаа явна орой уусаар бүтэн дээр тайсны амдаг гожож дээ гэж байна тэр бас хэлэхгүй яг тайсан юм зэн гож очоч тэр хэлэхгүй өдөр бол бараа байхгүй а сэн одоо тоглолт тоглолт тэр тэнд дээр жоч чинь нэг биш шүү хөдүүлээ
Чагаавар. Чигч гадар сая хүүхэнчүүд надад таарсан. Тийм энэ чагаавар сэтс. Хүүхэнчүүд надад сая хэрэн залуучдын тоо чинь. Тэр үе чи хүүхэн энэ бандуутын үүсэн залууч мөрөө баян залуу чадртай залуу шүү. Хүүхэн бандуути байхгүй яа. Аа. Хэдүүлэн нүүж ирэх чинь ингэж инээ чичрээ тооцсон мэт залуучууд ингэ. Тэр үе. Бидний шалтгаан тийм л байна. Тэр үе тоочлаагад хүлж гаргаж чадахгүй. Хүлж чадахгүй яа. Одооны улсны элич. Тайсандар дууж болоо. Авны хүлж гээд би чамд хайртай байдаг. Төгтэй яа. Төршин одоо. 20 30 гажар. 20 30 гажар гажар жайтай. 40 50 гажар жайтай. Аа. Тэр өдөр бас яг яг хар уулын үдшилэг дээр бас тэр үеийн яг таажсан тэр юу яваад ирсэн мамаас яваад ирсэн. Тэри үйдсэн би уса. Тэри бүр үлгэсэн. Аман дотор дуулахад аман дотор гэнд яла орсон. Яла батхан. Ийм их тэр мадар бас гэнд тэр суучих гэж байсан байт. Аа яа. Тэгэд тоглож яжээ. Нүсгч энэ зүгээр юм харч хаж байгаа чинь тэр хац хаюу цаюуны утаач нь аймаа. Аа. Утаах хана аймаа утаах хана. Энд чинь одоо тухайн үед болоола улаан мөчир байгуулагдаад тэр үед болоола шинжил ухаан яг хөгжсөнгөө одоох мөтер ийм цахан элдвийн гэрэлтүүлэг ийм яа байгаагүй. Иймээс улаан мөчрийн тоглолт жухам юу байгаа гэдгийг болоола малчин тэмнэ өмнө энэ болоола бүр тэр үеийн одоо гэрэлтүүлгэдэг юм байна. Энэ одоо тэр үеийнхээ баргатаас нь одоо цаюу тус хангана. Тэр үеийн тус цаюу тус байжээ. Инхэд бол энийг тусандаа дүрээд энэ дотор нь бүр давс байна. Инх бол шатхан удаан байдгаа гэрэл нь бас сайн байдаг гэж. Энэ ийм бол нэг тайзан дээр бол утсан үлгэхтэй наач хатаа 3 4 гэж таана. Аа мон тийм л ингээд юу гэж яаж тоглож чадахгүй хүмүүсийн сэтгэл бүр хурж ийсэн. Одоо тэр ямар томоор ингээд тоглож яхад одоо яг хүмүүсийн сэтгэл жоохон хэрхэн дээ. Одоо мөн шинэ юу гэдэг энэ аражог нэ төлөсгөр гэдэг үчир яг шинэ амарч. Тэр үсэд одоо байхгүй шүү. Улаан мөчир ернөөс сонгосоор одоо нэг гарган өмнө хаа тоглоно гэж яа. Хаа тайс таа. Тийм хэчээ гэж хаа. Одоо нэг гаргаас өмнө ирээ гажраа нь хөлчин энэ миний гажраа. Би энэ сууна. Түндэг игээд явчихна. А жаг хүлээж юм. Атаа жаг хамаарай. Яст тийм шүү. Тийм шүү. Бэвүртэ тоос авч яаж тавьчихнаа. Нэг гэр гасан юм. Аяа. Өнөөдөр та нар хүрч ирсэн бас дуусаад бас маар байна. Одоо танай хамгийн ариун дуулдаг дуу. Энэ хар тарган ханжарын дээр байна тий. Агит. За. Агит хутлагэ арча тубалэр атумалим билчэр шой. Аау эти хоёр мини ами топор хай шо мохне то ямар сайхан ан борхон шүтнэ ингээ нэг аав ээжээ сайхан асраа цаа шүтчихлээ амьд бол ястэ мэн дуутай тийм байна уу жармур аав ээжээ нүрс чи хамаагүй хүмүүс овчс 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 бэ прамаркуу жилдээ нэг үжихөө очихчихгүй одоо өөрөө н одоо чи шаан дохлаад бүгэ чи чи борхон нэг тахиж юм аав ээжээ сайхан асарчгаа. За. За. Яа энэ сахаа угаар өнөөдөр дэлгэж явах өндөр дүүлээ. Чи жоохон хоёр сайхан харин үүд дуртай хүн аваад ирчихэ. За. Энд сууд ята манаас.